А нийгмийн даатгалын сангийн хамгийн алдагдaltaа байдаг бас тэтгэврийн сан гэдэл одоо үе үеийн засгийн газар үе үеийн их хурл дээр л бас байнга яригддаг. Тэгээд одоо төсөв санхүүгийнхаа бодлогыг барьж байгаа одоо үе үеийн сангийн сайд нар бол ингээд төсөвт ачаалал үүсгээд байна. Төсөвт маш их хүндрэлтэй байна гэж их тийм бухимдалтай байдаг. Тэгэл тэтгэврийн шинэчлэл реформ бол өөрөө тийм том улс төржилт болчоод байна л дээ. Тэгэхээр ерөнхийдөө манай улс системийн хувьд хэрхэн өөрчлөлтийг хийх ёстой юм бэ гэдэг талаас нь бид бас харах хэрэгтэй байна. Тэгээ таныг бол яг нэг сангийн сайд гэдэг утгаар биш. За одоо Австрид сургууль төгссөн, за одоо судлаач талаасаа ер нь Монгол улсын одоо эдийн засгийн одоо эргүүлжүүлэхэд энэ тэтгэврийн шинэчлэл ямар дорвитой хувь нэмэр оруулах юм бэ? Одоо засгийн газрын бондуудыг авдаг хамгийн том одоо хөрөнгө оруулагч нь хувийн тэтгэврийн сангууд нь байдаг улс төрнүүд олон болцсон. Тэр утгаараа бол ер нь тэтгэврийн шинэчлэлийг хийхэд хамгийн анхаарах ёстой зүйл юу вэ гэдэг талаас нь бас асуухыг хүсэж байна. За, нийгмийн даатгалын сан бол өөрөө алдагдaltaа явж байгаа. Дотоод хэд хэдэн сан байгаа шүү дээ. Хамгийн гол нь тэтгэврийн сан. Тэтгэврийн сан бол өөрөө алдагдaltaа. За, бус сангууд нь ашигтай байдаг. Тэгэхээр энэ ашигтай байж байгаа юм чи энэ дэр бол мөнгө үлддэгдэлтэй явна гэсэн. Тэгэхээр энэнийхээ мөнгийг яаж эдийн засгийн эргэлтэн зүг оруулах уу гэдэг ийм асуудал гарч ирнэ. Тэгэхээр одоо та бид нар бүгдээрээ л мэдэж. Үнэхээр алдагдaltaа юм бол яагаад арилжааны банк одоо дамп ороход тэнд нийгмийн даатгалын сангийн үлддэгдэл мөнгө байсан бэ гэж асуугаад байдаг. Тэгэхээр энэ нөгөө ашигтай байсан сангууд нь их мөнгө тэнд байж байгаад бас тэр банк дамп ороход нь одоогж хилмэгдэт байгаа нь бол одоо сүүлийн үед гарч хэлж байгаа. Тэгэхээр бидний хувьд бол энэ нэг номерт нь бол энэ алдагдaltaа байгаа тэтгэврийн санга яах вэ гэдгийг шийдэх ёстой. Тэгэхгүй бол Монгол улсын санхүү энэ өөрөө нэг сан аягүй их алдагдaltaа байгаа тул энэ бусад эдийн засгийнхаа салбаруудад нөлөөлдөг. Аа Монгол улсынхаа санхүүд нөлөөлдөг, төсөвд нөлөөлдөг ийм зүйл болж байгаа. Тэгээ алдагдaltaа тэтгэврийн сан яваад байхаар энэ яг улсын төсөөс ингээд долгой яваад байгаа гэж хүмүүс боддог. Яг харахгүй одоо 600 тэрбум төгрөгийн алдагдaltaа 604 орчим тэрбум төгрөгийн алдагдaltaа энэ нь улсын төсөөс өгөө боддог. Гэтэл улсын төсөв маань өөрөө татвар төлөгчдийн мөнгөөр бүрддэг. Тэгэхээр татвар төлөгчдийн мөнгийг бид нар энэ алдагдлыг санг хааж явж байгаа байхгүй. Тэгэхээр яг харахгүй энэ нийгмийн даатгалын сангуудын асуудлыг зөв хэлбрээр зөв шийдэж явахаас өөр арга байхгүй. Нөгөө талдаа тэтгэврт гарч байгаа хүмүүс тэтгэврээ авмаар байдаг. Нэмээ хэмжээгийн нэмээр байдаг. За болжвол хамрах хүрээгийн нэмэгдүүлмээр байдаг. Нийгэмд тавигдсан зорилгоороо. А гэтэл нөгөө талдаа энийг санхүүжүүлэх арга замууд нь тодорхой байх хэрэгтэй. Уг нь болжвол өөрөө өөрийгөө даагаа явчих ийм сан байх хэрэгтэй байдаг. А гэтэл яг өнөөдрийн байдлаар энэ нь бүрдээгүй. Тэм учраас яахаарахгүй энэ нийгмийн даатгалын сан түүний дотор тэтгэврийн даатгалын сан бол яахаарахгүй нийгэм шийдлийг хүлээж байгаа сэтгэв мөн. А зүгээр албан тушаалтан биш одоо эдийн засгийн хувьд хэлэхэд бол аливаа нэгэн одоо асуудалтай одоо зүйлийг шийдэхгүй утга тусмаа асуудал нь улам л том бол. Эрт шийдчихвэл энэ асуудал нь хэвэн болчих. Тэм учраас энийг одоо хийцээ шийдэхгүй болжлог л өнөөдөр болжлог л ойрын хугацаанд энэ дээр зөв шийдэл гарах хэрэгтэй. А энэ нь өөрөө шийдэл нь өөрөө тийм амар биш. Бүх хүн таалагддаг. Бүх хүн алга тассан ийм шийдэл бол энэ дээр бол байхгүй. Тэгэл я харахгүй энэ ус төржилт болдог. Ус төрчөд энийг ашиглаж ус төр хийх гэж оролддог. Оноо цуглуулах гэж үздэг. За зарим нэгэн дээр ороод бодтой үнэн байдлыг нэгчгэл ус төр оноо алдчих болов уу гэж болгоомжлоод ярьж өгдөгөө. Иймэрхүү зүйл бол би. Гэхдээ энэ бол Монгол улсын төр, Монгол улсын эдийн засаг, Монгол улс байгаа үед бол зайлшгүй шийдэгсэн. За одоо нийгмийн даатгалын санд одоо 600 тэрбум төгрөгийн ачаал бас үүсгэж байгаа ийм нөхцөл байдал бол юм байна. Тэгэхэд дахиад бас нэг ачаал үүсгэж болзошгүй хуулийг бас улсын хурлын одоо нэр бүхий гишүүдтэй өргөн барих гад явж байгаа л та. Тэгэхээр одоо зүгээр сангийн сайдын хувьд хувийн тэтгэврийн сангийн хуулийг өргөн бариад за тэгээ ажилтнуудын одоо төлж байгаа
хуваасан тэр 9.5%-аас тодорхой хувийн хувийн тэтгэврийн санд төлөх одоо нөхцөлийг нээж өгөөд за тэгээд тэр хувийн тэтгэврийн сангийнхаа хуулиар тэр тэтгэврийн сан нь одоо 5-аас дээш нэг зэрэг ажиллаж болохгүй эсвэл одоо нэг хувьцаа эзэмшигч нэг 10% дээш эзэмшихгүй ч гэдгиймүү 50 дахь шаардлагуудыг нэлээд тодорхой болгосон. Тэтгэврийн хувийн тэтгэврийн сангууд нь ажиллах нөхцөл болцоог бүрдүүлсэн шаардлагуудыг нь өндөр тавьсан. Ийм одоо бас хувийн тэтгэврийн сангийн хуулийг бас санаачилж улсын хурлд өргөн мэдүүлэхээр их хурлын дарганы захирамжаар байгуулагдсан ажлын хэсэг бол ажиллаж байгаа. Тэгэхээр хувийн тэтгэврийн сан байгуулагдаад хэрвээ одоо ажиллаж эхлэх юм бол бас эдийн засагт бас эерэг нөлөө үзүүлэх юм байна. Хөрөнгийн зах зээл зэрэгх юм байна. Олон нийтийн компаниуд, нээлттэй компаниуд их олон болох юм байна. За тэгээ ер нь бол одоо энэ Сингапур төрлийн ипотекийн зээлтэйгээ уйдсан тогтолцоонууд манахаас манахтай харьцуулахад одоо жишээ Лайту гэдэг улс бол тэг 1 сая гаруй хүнтэй. Да бас манай улстай харьцуулахад боломжтой гэдэг утгаар нь бол өмнө нь бол бас бид очиж үзчихсэн. Тэгэхээр тэр Латвийн жишээнээс, Унгарын жишээнээс харуулад ингээд хувийн тэтгэврийн сангийнхаа хуулийг өргөн бариад энэ хуулийг батлаад явах нь энэ тэтгэврийн шинжил хийхэд бол нэлээд суур харилцааг нь илүү боломжтой болгож өгөх юм болов уу гэдэг ийм бодолтойгоор ажиллаж байгаа. Тэгэхээр хувийн тэтгэврийн сангуудыг байгуулах нь одоо манай хувьсээ хувьд хэр одоо зөв шийдэл вэ? Ер нь бол зөв шийдэл. Яагаад вэ гэхээр яг одоогийн энэ тогтолцоогоор бол удаан явахгүй. Хүмүүс ч гэсэн одоо энэ нийгмийн харилцаанд идэвхтэй орж байна. Мэдээллийг маш уурхад өргөн авдаг болж байна. Бас нийгмийн шударга ёсны шаардлагуудыг ард иргэд мань нэлээ хүчтэй тавьдаг болж. Яг тэгвэл мэдээлэл аваад боловсрчихсан, боловсролтой мэддэг, дээр нь өөрсдийнх нь төлж байгаа татвараас тэр сангийн алдагдал руу яваад байд. За тодорхой хугацааны дараа өөрсдөө тэр сангаас өөрөө тэтгэр авчих учраас хүн болгоны дээр анхаарал тавиад. Тэгэхээр яг одоогийн энэ тогтолцоогоор цаашаа явж болохгүй гэдгийг бол маш олон хүн одоо мэдж байгаа. Тийм учраас энэ одоо тогтолцоог яаж шинжлэх ву, тэтгэврийн реформыг яаж хийх ву гэдэг салаачлах бол хаасайгүй газар өрнөж байгаа. Энийг бол би эрүүл зүйл гэж байгаа. Их хурл дотор өрнөх хэвээр. Эрдэмтэн судлаачдын дунд явах хэвээр. Тэтгэр авдаг хүмүүсийн дунд байх хэвээр. Өрнөх хэвээр. Нийгмийн даатгалын шимтгэл дараа нь тэр тэтгэрт гарах ажилчдыг ажилуулж байгаа аж ахуйн нэгжүүд бас ярих хэвээр. Тэгжээж энэ дээрс би зөв шийдэл гарах ахаа гэж бодож байгаа. Тэрүүн Австрал гэж байгаа. Австрал бол ихтэй сургууль гэхэд ингэх юм бол ихтэй сургуулиуд ажилтны хүмүүсүүд тусдаа нэг сантаа. Superannuation fund гэдэг нэртэй. Тэгээ тэрүүн дээрээ тэр салбарт ажилтны хүмүүсүүд тэр одоо superannuation fund та тэр сандаа мөнгө төлдөг. Дараа нь тэндээсээ тэтгэр авч явдаг. Ийм зүйл. Тэгэхээр ингээд салбар салбараар нь жишээлбэл одоо Австралийн зарим одоо Австрал төр ихтэй сургуулиуд нь тийм байж шүү дээ. За дээр нь бас хувийн одоо хөвшлийнхэн орж ирээд идэвхтэй ажиллаж байгаа зүйлүүд бол бас бий. Тэгэхээр Монголд юу гэдэг одоо энэ шууд маргааш шууд хувийнх болгоод ингээд явна гэдэг нь бол би бодтой босоолоо гэж бодож байгаа. Харин яг өөр чинь одоо өгсөн би тэр ярилцлагыг харж исэн. Ингээд бол одоо байгаа тогтолцоо дээр дахиад өршөлдөө нэмэгдэх шин арга барил, шин санаачлах, шин тогтолцооны арга барилыг оруулж ирээд, хувийн хөвшлийнхнийг оруулж ирээд юулий гэдгийг бол би бол 100% дэмжиж байгаа. Ингиж ч явахаас өөр арга байхгүй. Тэгэх юм бол харин энэ чинь хувийн юм чи арай өөрөөр ажилтдаг юм байна. Одоо ард ятгахтай ард иргэдтэй таны тансны төгтөлд үүрэг болж, амтд болгож өсгөж байна. За бас тодорхой хэмжээний өрсөлтөө ороод ирвэл өөрсдөрөө хэрэглэх чинь авах бодно. Гайхцгүй бас манад дээр одоо төгөөмөл нэг зүйл ажиглахтаа байдаг зүйл нь ард иргэдийн дунд байдаг зүйл нь төрийн юм ихтэй тайван байдаг. А хувийнх болохоор янз бүрийн одоо дампуурчдаг ч юм уу, ашиглангийн эрг гарддаг ч юм уу, тиймэрхүү зүйлүүд гараа авчих магадaltaа гэж хүмүүс болгоомжлоод байдаг. Тэгэхээр тэр тайван байх нөхцөлийг нь хангаж өгөх одоо ямар нөхцөлүүд байдгийг тэрвэл сайн бодож оруулж ирэх энэ зүг болов гэж бодож байгаа. Орж ирэх хувийн хөвшлөг оруулж ирэх маш олон арга хэлбэрүүд байж байгаа. За тэр өөрөө хэлж чинь тодорхой шимтгэлээс тодорхой хэсгийг нь өгсөн маар.
эсвэл одоо байгаа шимтгэл дээр нь нэмээд шийдэх маягаар явуулна гэж байгаа. Эсвэл одоо нийгмийн даатгалын шимтгэл олгож төлж байгаа тэр бүх төлбөрийн хувийн хэмжээ бас бүгдийг төлөөд дараа нь тэндээсээ ингээд аваа явах хувилбарууд байж болно. Тэгэхээр энэг бол нэлээд сайн хилцүүлэг дотроо хийгээд явах ёстой болов уу гэж бодож байгаа. Дээр нь энэ бол улс төржүүлэх сэдв бол ерөөсөө биш гэж ойлгож байна. Тэгэхээр хувийн хэвшил, шин тогтолцоо, эсвэл хувь төрийн хамтарсан тогтолцоонууд ч байдаг ч юм уу те. Иймэрхүү юм руу явах нь бол зайлшгүй. Тэгээ би нэг жишээ л ярих гэж бодож байгаа. Орсын холбооны улс. За Орсын холбооны улсд бол энэ ерөнхийлөгчийн сонгуулийн дараа энэ өөрөө санаж байгаа бол энэ тэтгэврийнхээ салбарыг шинчлэх гэж нэг оролдсон. Тэтгэврийн сангаа. Тэгэд нилээд их эсэргүүцэл гарсан. Хотуудад даяар жагсаал зүглэн бас тэр нь юу гэхээр нөө тэтгэврт гарах насыг нэмсэн. Шимтгэлийн нэмсэн. Тэгээд нилээ хээсэг оролдоод бүтэхгүй болохоор одоо бүт өөрөөр хэлж гарч ирээд төр зөксөөс. Тэгэхээр энийг нь бас юмтай нь холбогдуулаад би өөрөө уншижээс. Тэр үчин бас манайх нэг валютын сангийн хөтөлбөрт 2017 4 сард орчоод бас тэр түүхийг давтагдчихсан байхгүй. Гэхдээ би тэр үед сангийн сайд болоогүй байсан. Тэг уншаад ингээд үзэж яхад бол Орсын тэр тэтгэврийн реформыг сангийн аамны хэлж санаачилж хийсэн юм. Гэтэл яг тэтгэврийн асуудлаа хариуцсан яам тэндээ баг оролцсон. Учираас тэр зөрчилдөөнтэй. Тэгээ тэр нь яваг. Мэдээ сангийн аамч улс орныхаа санхүү эзэнц гэднээр бодлого байх. Тэрийгөө бодож шийдвэрээ гарга явцсан. А тэр нь эргээд нэ тэтгэр авахчтай айгүй хүн тусгаар байсан учраас ард иргэд дүргүцсэн тэр. За тэгэн гут нь дараа нь одоо тэр тэтгэврийн асуудал хариуцсан яам энийг дахиад боловсруулсан байна. Боловсруулаад өргөсөн. Ингэхээр энэ нь өргээд улс орныхаа эдийн засаг ирэх ачааллаа төсөвд санхүү дээр ирэх ачааллаа баг тооцчихсон. Зөвхөн тэтгэр авахтай бодоод ингээд ийцэн ийм зүйлээс учраас бас энэ гацчаад одоо бас явж байгаа. Тэгэхээр энэ тэтгэврийн реформыг хийхэд бол тийм сэтгэлийн хөөрлөөр ч юм уу хийдэг дутуу судалгаатаагаар бас ордог ажил бол биш. Ягаад гэвэл үр дүн олон жил үргэлжилдэг. Эдийн засгата урт хугацааны нөлөө үзүүлдэг. Тэгээд дээр нь хамгийн гол нь тэн дээрээс тэтгэр авч байгаа ард иргэд байна. Ахмадуудны эрх ашиг бас олон жилийн турш хөндөгдөж байгаа учраас бос зайлшгүй одоо үнийг бодож шийдвэр гаргах хэрэгтэй байдаг. Тэгэхээр их олон талаас нь ботсон их зөв шийдэлтэй ийм реформ бол яхахгүй хийгдэхээр болж байгаа. Тэгээд хувийн тэтгэврийн сангуудыгаа зөв орлогын албан татвараас нь одоо их их орон бол чөлөөлдөг юм байна. Тэгээ тэгээ бас нэг жоохон дэмжлэг үзүүлдэг. Тэгээ манад ус тийм боломж байх уу? Байж болно. Яг санхүүгийнхаа загвараа гаргаад ярилцаад ирвэл энийг бол бүх талаасаа ярих бүрэн боломж байгаа шүү дээ. Одоохондоо манайхны нэг зовлон бол нөгөө яг яаж хэрэгжих механизмаа сайн гүйцэтгэхгүйгээр санхүүгийн хөнгөлөлт чиглэлд төрүүл яриад байгаа учраас энэ сайн ажил хэрэгжүүлж өгдөг. Тэгэхээр энэ бол боломжтой. Тэтгүр гэж ярихаар чинь ахмадууд хамаатай юм шиг санаад байдаг. Одоо бидний үеийн залуучууд бол одоо ярих ёстой сэдв бидстэй тий. Ирээдүйд ажиллах мөнгөө тий шимтгэлээ хаана төлөх вэ гэдгээ өнөөдөр шийдэх хэрэгтэй шүү дээ. Тэгээ үнэхээр одоо тэтгүрд гараад хөдөлмөрийн чадамжаа алдсныхаа дараа хөдөлмөрийн чадамжтай үед олж исэн орлоготойго дүүцгүй хэмжээний хэдэн төгрөгийг авчирсан гэж хөдөлмөрлөмөр ба шүү дээ. Тийм учраас залуучууд энийг ярья л гээд тэтгэврт гарчаад жагсаал цуглаан хийгээ явах ч бас хэцүү шүү дээ. Тийм учраас энийг эрт яриад өөртөө энүүн дээр оруулах хувь нэмэрх оруулах боломжтой. Өөртөө энүүнд нь нөлөөлөө шийдвэр гаргах юм боломжтой. Үйд дээр энэ дээр анхаарал тавихгүй бол өөртөө нас өндөр болчихоороо тэгээд жагсаал цуглаан хийж явуултаа нь шүү дээ бас хэцүү шүү дээ. Өөртөө бүх боломж нь байсан. Тэгээд тэр боломж өнгөрөөсөө ашиглаагүй өнгөрөөчөөд дараа нь гомдолтой байд гоншихнах шиг одоо мухаа 20 гаруй жилийн дараах асуудал яриад байгаа шүү дээ. Тийм учраас энийг бол одооноос эхлээд хүн болгонд ярих хэрэгтэй. Бид залуу юм ярих хэрэгтэй. Ахмадууд юм ярих хэрэгтэй. Ер нь эрдэмтэн судлаач ярих хэрэгтэй. Аж ахуй нэгжүүд ярих хэрэгтэй. Тэгжээж энэ бол өөрөө
их зөв шийдэл гарна л гэж би бодож байна. Зэрэг цагдаа зэргийн одоо албаа хагчиж эрт тэтгэврт гарчаад 40 их насанда гарчаад одоо юу их үгээд тэгээ бид хувийн компанид очиод ажиллаж байгаа шүү дээ. Тэгээд тэгэд 60 насанда 55 насанда тэтгэврт гарсан хүмүүс бол нэг одоо хувийн хөвшилтийг зөвлөх хийд юм уу эсвэл ихтэй зургуул багшилдаг ч юм уу ингээд ажил хийж байгаа шүү дээ. Дангалтаа дахиад 10 20 жил ажиллах юм потенциал байгаа хөөхгүй. Тэгэхээр тэр хүмүүс заавал төрийн тэтгэврийн санд айдахгүйгээр хувийн тэтгэврийн сангуудад дахиад ажиллаж байгаа орлогосо тодорхой шимтгэл төлөө явуучих юм бол тий. Энэ чинь бас л дахиад амьдралын нэг баталгаа. Тэгээ хувийн тэтгэврийн сан байгуулагд бол ядаж нөө тэтгэвэр нь үр хөвгүүдэд нь өвлөгддөг ийм тогтолцоо бүрдүүлээд тэтгэврийг бол нэлээ улсынхаа хэмжээнд томор харж л энэ реформ хийх хэрэгтэй байхаа л гэж бодож байна. Тий. Одоо бол Монгол улсад энэ маш олон хүнд хүрдэг мөртлөө алдагдaltaа яваадд их сан өөрөө хөвжлөө башин татчих эхлэж тэр өөрөө хэлжээс энийг болж игэл ипотектэй холбочмаар байна. Бусад Монголд байгаа мөнгүүдтэй бас холбомоор байна гэдэг санд бол яхахгүй зү. Хүн өөрийнхөө залуу хүн байгаа тэтгэврт гарах хүртлээ орон сууцтай байх хэвээр. Гэтэл нэг хэсэг хэмжээний мөнгийг ингээд нэрийн данс гэдэг тансанда тэтгэврийнхээ сандаа төлөөд өгд. Тэн дээр нь мөнгө байгаад байдаг. Гэтэл тэр хүн өөрөө одоо орон сууцтай авлаа гэж бодоход урьдчилгаа төлбөрөө төлөх өөр олон асуудлууд шийдэгдэв. Тэгэхээр эднийг яаж зөв хооронд нь холбож өгөх вэ гэдэг л ийм л асуудлууд байна. Монголд бол мөнгө байхгүй ш байгаад байгаа. Тэгээд тэр нь голдоо одоо хаана байна вэ гэвэл янз бүрийн нэртэй хэлбэрээр банкуд ч юм энэ тэн ингээ очичихсан байж дээ. Энийг л бид нэр яг тэр төлж байгаа хүнийх нь эрх ашигт нийцсэн байртай ч юм уу одоо өөр санхүүгийн хэрэгцээтэй нь уялдуулаад нэм зөв схем бүрдүүлж өгөх зайлшгүй шаардлагатай байна. Тэг чадах юм бол мөнгөний эргэлт нь сайжирн тэр хүний олсон мөнгө тэр хүнд үзүүлэх өгөөж нь улам хурцтай явж эхлэх. Тэм учраас би түрүүн тэр ипотекийн урьдчилгаа төлбөртэй нь холбогддог ч юм уу зээлтэй нь холбогддог ч юм уу имэрхүү тэр хүний хэрэгцээтэй холбосон тэгсэн мөртлөө тэр хүний төлсөн мөнгөтэйг нь байгаад идэг зөв холбож ашиглах эдийн засгийн хэрэгэлтэнд оруулах ийм л зөв механизмыг л яаралтай бодож болох хэвээр энэ реформын үед яригдах зүйл энэ хамт яригдах зүйл Монгол хүн бүрийн гар дээр бэлэн мөнгө байхгүй учраас баг багаар одоо цалингаас өгдөг шимтгэлээ одоо нөх хүүгээс хүү одоо дүржүүлээд ингээд ашгаа үртээд тэтгэврт гарчаад нөх Японы шууд шиг Европын ахмад ууч шиг те дэлхийгээр аялаад л бид нар гайхаад л байдаг шүү те настаа болчоод л дэлхийгээр аялаад зугаалаад те гоё брэнд хэрэглээд ингээд амьдраад байдаг яаж энэ гадаадынхан ийм баян байд юм бэ гэж бид гайхаад байдаг уг нь бол баяндаа биш зүгээр улстай ажилласан тэгээд ажилласныхаа үр шимийг хүртээд аялж байгаа л хүмүүс юм байлээ л те тэгэхээр тэр тэтгэврийн сан нь бол эргээд тэр итэр залуу цагаасаа ахмад болоо тэтгэр гарах хүртлээр ажилласан тэр мөнгөнд тэр хүний төлөө ажиллаж эхэлж шээ. Тэ тэгэхээр заавал тэр хүн одоо ажиллаж явах хугацаандаа ч гэсэн тэр төлжсэн мөнгө нь тэр хүнд бас үйлчилж яадаг байх л. Тэр схемийг л бодож олмоор байгаа юм. Тэгэхгүй бол баахан мөнгнөө тус тустай хоорондоо холбогдож өгдөг. Багад таа. Тэгэхээр Монгол шиг жижиг орнд бол энэ тэр хооронд нь холбоод энийг бол маш хурдтай санаас татал ажилмаар санагдаад байгаа даа. Тэгэхээр энийг бол яах аргагүй бид нэр хийх учиртай. Өөр онд хин хийх. Одоо сангийн сайд хувьд би сангийн амныхан ч гэсэн ямар байр бодлоготой амт түвэл би хийхгүй бол өөр хин хийх юм бэ гэдэг зарчмаар ханд таамар нэг өдрийн өмн ч гэсэн ажил оргшлуулахын төлөө бодож ажиллаа л гэдэг. Өөрөөр хэлбэл би байхдаа л хийх ёстой гэдэг ийм зарчмаар ханддаг. Одоо ийм псап бол сангийн амныханд бол байдаг. Тэгэхээр яг өөрөө өөрсдөө хариуцсан ажил дээр маш их санаалахтай л ажиллах хэрэгтэй. Гэрэл